маш энгийн юунууд байсан байгаа. Хөшмийн зэмцгүүд өөрөө гараараа хийсэн байгаа. Янз бүрийн хүүхдийн тоглоом юм уу жишээлбэл энэ дугу. Тэгээд эднэрийнхэн миний гол зорилго юу вэ гэхээр нэгдүгээр хүмүүсүүд одоо ийм энэ байж байгаа энэ битүүд мань өөрсдөө ийм дуутай энэ дуунуудыг хүмүүсүүд нээж мэдээсэй гэж би хүсдэг. Би ингэж энэ саунд артын үүрэгээрээ гол нь хүмүүсүүдийг өөрсдөө дуу чимээ гаргаж өөрсдийнхээ энэчээс юм нээж өөрөө нэгтэн юуг ин сэтгэл санааг нь өөдрийг байлгахын тулд тэднийг надад санаа аваасаа гэсэндээ л би энэ зүйлүүдийг хийдэг. Хөдөлгөөнүүд бол энд гарсан энэ уран бүтээлүүдээс өөрөө санаа аваад эднэрээс надад юм сэтгэл төрөөл. Тэгэл энэ саунд артын энэ хүний дуу чимэн дээр энэнд одоо ямар хөдөлгөөнүүд тохирох нь вэ гэдгийг зөвхөн өөрөөсөө санаанд зохиогоод урд нь бэлдгдэвэй. Тэр доороо сая гарч ирсэн өөрийнх нь толгоонд нь буусан хөдөлгөө. Мен юуны бүжгийн хэлбэр яг нэг хүний биед байдаг энэ хөдөлгөөнүүдийг л гаргаж энэ дуутаа зохицуулж ин гэж байна. Барри Марк Бахкин нь хоёр шиг саунд арт буюу дуу авианы урлаг, үйл хөдлөлийн урлаг, түншлэн видео урлагийг үзүүлэхээр Шведийн 13 уран бүтээлч Монголд иржээ. Харин Монголын талаас энэ үзэсгэлэнд 14 уран бүтээлч, зураач, хөгжимчин, уран баримлчид оролцож байна. Арт кемп нэртэй олон улсын хамтарсан үзэсгэлэн жил бүр зохиохоор болсон бөгөөд энэ жил энэ арга хэмжээг Швед Монголын дипломат харилцаа тогтоосны 40 жилийн өдөр зориулагдж байна. Үзэсгэлэнгийн нэгтийн үеэр Шведийн уран бүтээлчид Монголыг сонирхож байгаа тухай танилцуулж байсан. Өнгөрсөн жил дүрслэх хурлын дээд сургуулийн захиргаа Шведийн Стокгольм дахь Вангийн нэрэмжит дүрслэх хурлын дээд сургуультай холбоо тогтоожээ. Ирэх жил эдгээр сургуулийн оюутнууд хамтарч Монголын хөдөөд очиж уран бүтээл туурах гэж байгаа тухай зохион байгуулагчид нь ярьлаа. Өмнө нь бол 2003 онд Шведийн контемпорари урлагаар ажилладаг 7-8 уран бүтээлчд ирж уран зургийн галерейд үзсэн гэсэн. Тэгээд тэрийг зохион байгуулсан хоёр хүнтэй би өөрөө танилцсаад тэгээд 2003 оны 11 сард юу Шведийн урлагаар тэнд очиж Монголын орчуулгын тухай лекц сонссон. А тэгээд тэнд тийм санал ирсэн. Яг тэгвэл Монголын орчин үеийн урлагаар ажилладаг уран бүтээлчд Шведийн орчин үеийн урлагаар ажилладаг уран бүтээлчдийн одоо тийм хамтарсан хөтөлбөр хийя тий. Тэрийг бол бид нэр олон улсын хэмжээнд жил болгон одоо арт кемп нэртгээр хийж байгаа тохирсон. Тэгээ энэ жил бол энэ ажиллагаа хийж байгаа. Синхэр нар студ төв арт кемп нэртэй олон улсын орчин үеийн урлагийн фестивалыг анхудаа Төв аймгийн Эрдэнэ сумын өндөр уулын аман зохиож байгаа нь энэ юм аа. Монгол, Ирланд, Шведийн уран бүтээлчд байгаль дэлхийн орон зай, өнгө төрх, үйл хөдөлгөөнтэй хослуулан орчин тойрноос олд цоглуулсан хог аягдал өхөж өмхөрсөн мод, хоньны хоргол, үхсэн малыяс, ундааны сав зэргийг ашиглан газар дээр орчин үеийн урлагийн бүтээл хийжээ. Зураач, зураглаач, баримлч, фото зурагчин, хөгжмийн зохиолчд Монгол орны газар нутаг дээр өөрсдийн чөлөө сэтгэлгээгээр 5 хоногийн турш саундтрек буюу царцаа, салхины чимээ, малын дуу ашиглан байгалийн чимээг бичэн мөн голын эргээс үхсэн малыяс, өгөрсөн мод зэргийг цуглуулан морин хуур хөгжим хийж төрөл бүрийн авиа гаргав. Уул хадны дүрс ажиглаж будаг айраг давуу зэргийг ашиглан сонин содон сэтгэмжтэй бүтээлүүдийг хийсэн байлаа. Байгалийн одоо энэ өөрийнх нь унган төрхийг ашиглаж тийм ээ уран сайханжилж тэгээд л одоо өөрснийхөө сэтгэл санааг илэрхийлэх тэргээр л онцлог байгаа шээ. Зөвхөн байгаль дотор нь өөрөөр нь. Бүтээлүүдийн нэр маш содон 1 2 3 4 ус уулын нүд хаалга гихмэд мэдээж энэ бүх бүтээл өөр өөр гэсэн утга санааг илэрхийлсэн. Жишээ нь ундааны сав, яс, цаас, хоргол, үзэм зэргийг ашиглаж хийсэн домог нэртэй энэ бүтээл ямар утга санаатай вэ гэдгийг бид сонирхсан юм а. Бид эхлээд эдгэр зүйлээ энэ хавиас цуглуулсан. Дараа нь орой болгон хүүхдүүдэд ярьж өгдөг домгийн талаар хийвэл яасан юм бэ гэж ярилцаад үнийг хэтэлээ. Домог бол үнэн бодит ярианаас үүдэлтэй байдаг. Тэр ч утгаараа сонирн болов гэж бодоод Монгол орны сайхан байгальд энэ бүхнийг хийсэн юм а. Бид энэ үзэсгэлэнд оролцсондоо маш их баяртай байна. Land Art үзэсгэлэнд маш олон сонирхолтой бүтээл байсны нэг нь булаг нэртэй Шведийн зураач эмэгтэй хийсэн бүтээл байлаа. Голын эргээс хүмүүсийн хаягдж гээхсэн гутлыг цуглуулан давсын тавьсан байгааг таарж байна.
Би голын эрэг хавиас эдгээр гутлыг цуглуулсан. Маш олон жилийн өмнө хаягдсан гутлууд байгаа хаа. Гэлээч хүн энд амьдарч байсан гэдгийг харуулах гэсэн юм. Мөн гутлын давс хийсэн учраас хүмүүст хамгийн чухал зүйл бол давс байдаг. Мөн энд бяцхан болог байна. Ер нь байгаль ертөнцийг хүний хэрэгцээтэй ус уул зэрэгтэй холбоож үхийг хичээлээ. Шивээдэд манай хөвсөглийн цаатнуудтай адил хүмүүс амьдардаг гэж хэлж байсан. Тэдний амьдардаг гэрээг энд байрсан байлаа. Мөн нойлын цасаар жим дагуулан хийсэн манай зураач Чинбатын энэ бүтээл нь газар нутгийн хүний амьдрал хязгааргүй юм шүү гэдгийг дүрсэлжээ. Тэрээр хэлэхдээ энэ жим маш урт үргэлжилж байгаа. Үзэх юм бол та нар өнөөдөртөө яваад барахгүй гэж хэлж байсан. Ийм их хүч хөдөлмөр орсон Land Art-ийн бүтээлүүд өнөөдөр өндөрлөж хаалтын ажиллагаагаа хийж байгаа юм а. Шивээдийн уран бүтээлчд бүгд л манай орны байгаль тал нутгийн гайхан бахархаж байсан шүү.